Бид үгээгүй ядуурлыг арилгах ёстой. Шударга бус байдал, тэгш бус хуваарлалтын эсрэг тэмцэх шинэ үеийнхэн бол бид юм. Бид уур амьсгалын өөрчлөлтийг зогсоох, байгаль эх дэлхийг хамгаалах үүрэгтэй. Улс орон бүрт тулгарсан бэрхшээл бүрийг шийдвэрлэх, ард иргэдийнхээ жаргалтай амьдралыг бий болгохын тулд тогтвортой хөгжлийн 17 зорилтуудыг дэлхийн улс орон хүн бүр дэмжиж оролцох нь чухал билээ. Одоо тогтвортой хөгжлийн 17 зорилтуудыг танилцуулъя. Нэг ч хүн ядууралд өртөхгүй байх. Нэг ч хүн өлсөж цангахын зовлонгүй байх. Нэг ч хүүхэд эмчлэгдэх боломжтой өвчний улмаас энддэггүй эрүүл мэндийн тусламжийг насан туршдаа авч чаддаг байх. Хүүхэд болгон сургуульд явж мэдлэг боловсрол, ур чадварыг эзэмшдэг байх. Эмэгтэйчүүд өөрийгөө хөгжүүлэх боломжтой, тэгш эрх мэдэлтэй, аюулгүй амьдрах боломжоор хангагдсан байх. Хүн бүр гэр, сургууль, ажил дээрээ ундны цэвэр ус болон шаардлага хангасан ариун цэврийн байгууламжаар хангагдсан байх. Хүн бүр эрчим хүчний тогтвортой их үүсвэрээр хангагдсан. Бидний ашиглаж буй халаалт, гэрэлтүүлэг, эрчим хүч нь эх дэлхийдээ хор хохирол учруулдаггүй байх. Эдийн засгийн хөгжил нь хүн бүрийг ажлын байраар хангахад чиглэгдсэн байх. Бидний ашиглаж буй аж үйлдвэр, дэд бүтэц болон инновац нь мөнгө олохын төлөө бус, харин бидний амьдралыг илүү сайжруулахад зориулагдсан байх. Ялгуурлан гадуурхах болон туйлширсан хэлбэрийг бүрэн устгасан байх. Нутаг орон хот суурин нь аюулгүй, дэвшингүй бөгөөд иргэн бүрээ дэмжлэг байх. Бид өөрсдийнхөө хэрэглэж байгаа бүхнийг нөхөн сэргээж чаддаг. Эх дэлхийгээс авсан бүхнээ эргүүлэн өгдөг байх. Уур амьсгалын өөрчлөлтийн аюул занлын эсрэг шийдвэртэйгээр зогсдог байх. Гол горих далай тэнгисээ хайрлан хамгаалдаг байх. Ой мод, ан амьтан газар дэлхийгээ хайрлан хамгаалдаг байх. Хүн бүр хуулийн өмнө ижил тэгш эрхтэй байхаар шударга ёсыг хуульчилсан байх. Тогтвортой хөгжлийн зорилтуудыг хүн бүрийн амьдралд бодит байдал болгохын төлөө бүх төрлийн түншлэлийн хүрээнд хамтран ажилладаг байх ёстой. Дэлхийн тогтвортой хөгжлийн төлөвлөгөөг улс орон хүн бүр хэрэгжүүлж, аз жаргалтай, эв нэгдэлтэй амьдрья.